хамгийн төрсөн өдөр үсний найр тэмдэглэл баяруудыг хаана хийх вэ гэж бодож байна уу? Тэгвэл бид танд Baby Kids ресторанийг санал болгож байна. Таны хүүхдийг цэвэрхэн, аюулгүй, тав тухтай орчинд тоглуулнгаа амттай сайхан хоол идэн хизээч мартагдахааргүй тэмдэглэл өнгөрөх боломжийг олгож байна. Нэг дор 60-80 хүн хүлийн авах чадалтай найрсаг чадварлаг хамт олон та бүхнийг урьж байна. Манай хаяг Сансар E-Mart 5 давхар Хүн нумал 3 давхар байрлах салбаруудаар үйлчлүүлээрэй. Өдөр бүр 11-ээс 22 цаг хүртэл ажиллаж байна. Харилцах хутас 88-3-9889, 76-тэйхтэйг тэйхтэйх 55.